орж байгаа явдлыг дэмжиж байна. Тэр дотор энэ бүсчсэн үйлчлийн асуудлыг ихээр дэмжиж байгаа. За 2024 оны улсын хурлын 67 дугаар тогтоолоор Монгол улсын бүсчлэн үйлчлийн хүсэл баримтлал батлагдсан байна. Үүнийг улам сайжн хөгжүүлж явуулах зайлшгүй шаардлага байна. Энэ жилийн улсын хурлын сонгуул 6 бүс төшөглж хийгдлээ. За бүсчлэн үйлчлийн хүсэл баримтлалын хүрээнд сая одоо бүс болоод байгаа аймагуудын чухам аль нь төвөнд байх вэ гэдгийг эдийн засгийн болон хүн амын нэгтрэл байгалийн хүчин зүйлүүд тооцоогоор нь гаргаж оруулах гэн зүйтэй байна. За цаашлаад энэ сумдыг хоорондоо нэгтгэх, за заримыг нь одоо бас хөгжлийн хувьд дэмжиж өгөх, за хил зах хязгаар сумдаа илүү дэмжих гэдэг юм. Ийм бодлогоор нь сумдын тоог цөөлөх, за хоорондоо нэгтгэж хөгж болцоод тавиалаар нь загварчлалд оруулах юм зайлшгүй шаардлагатай гэж харж байгаа. Энийг засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн дагуу гарах төлөвлөгөөнд тусгахыг захиж хэлж байна. За энэ гаргасан судалгаа харлаа. Энэ судалгаан дээр бол Монгол улсын микро эдийн засгийн хөгжлийн загвараар 90 бүс буюу орон нутгийн хөгжлийн 90% байж болох юм байна гэдэг загвар төсөлийг гаргасан юм байна. Энэ бол их уултай байж мэдхээр юм байна. Энийг бид нар хийж чадах юм бол энэ 90 микро бүсийн дагуулаад бизнес инкубатор төвүүд одоо хөгжлийн олон кластерууд бий болох болцоотой. Хөрөнгө оруулалтч өөрөө ирэмтэй болж ирэх юм. Одоо бид энд соёлын төв барих уу барихгүй юу, эрчим хүчээ хийгүү гэж хэрэлдээ цууж явах биш. За сонгогдсон гишүүд маань нэг амьсгаагаар сумдынхаа нэрийг тоолоо сууж явах биш. За нөгөө хэдэн жалга давныхоо хэдэн байшин барилгынхыг гэрээд сууж явах биш. Арай илүү хөгжлийн загвар руу орох уу гэж харж байгаа. Ийм учраас Засгийн газрын 2024-28 онд баримтлах үйл ажиллагааны хөтөлбөр дээр бүсчлэн үйлчлийн баримтлал үйлчлэл нэлээд дэлхүү авч яваарай. Энийг хөтөлбөрөөр сайн тусгаарай. Улс орны гадаад бодлогоч өөрөө энэ нэлээд дэлхүү бүс нутгийн болон томоохон интеграц руу нэлээд хүчтэй идэвхтэй бас улс төрийн олон улсын байр суурьтай бид ажиллаж байна. Тэгэхээр Монгол улсын хөгжлийн загварчлаа бид ийм байдлаар харах хэрэгтэй байна. Ингэжээж бидний нөгөө яриад байгаа хөгжлийн том зурглууд маань урагшаа явах нэ гэдгийг онцолж хэлъя. Тэгээд энэ засгийн газрын хэрэглэх газар, эдийн засгийн хөгжлийн яам, бусад одоо холбогдох яамдууд энэ дээрээ тооцож энэ сумдуудаа нэгтгэхийн цаанд хөгжүүлэх асуудал, аймагуудын нэгдсэн бүсийн хөгжлийг цааш нь явуулж бүсийн тулгуур төвүүдэд ганц эдийн засгийн биш хүн амын нэгтгэршил Усад одоо хөгжлийн суур нөөцүүдээр нь тулгуурлаж төвүүдэд зурж гаргаад дэмжиж хөрөнгө оруулалтын ирэн байсан энтэй нийцүүлж явахыг хэлж байна. За Мигмар сүрэнгийн Батун сүрэн гишүүн.